За, мама, мама. За. Мама. Дархан хотод байрлалтай гэр бүл хүүхдийн зуслангийн, за, хүүхдийн тоглоомын талбай, за, сүүдрэл сарвчнуудын ажил бүтээн байгуулах ажлууд бас явсаар байна. За, ингээд өнөөдөр ч одоо борцны дадлага авах ус өдөр байна да. За, өдөр сайхан борцтой бантантай цай зооглож маш сайхан хөлс харан суусан. За, орой гэртээ ирсэн чинь гэргий маань борцтой маш гоё цуван хийсэн байна. Ганган цуван болж байгаа харагдаж байна. За, тэгээ их ажил хийсэн хүмүүс чинь сайхан оройн зоогоо гэр бүлээр хамтдаа зооглох гэж байна. За, үхрийн борцоор хийсэн цуван бол үнэхээр нэр тасархай гоё байсан. Энэ цувантай бол яриад байх юм байхгүй. А шүлс гоожоод байна шүү дээ. Одоо зооглохын өмнөх шүлс гоожоод л байж байна да. За, тэгээ сайхан оройн зоогоо хүртэцгээнэ боондоо суугаад. За, сониноос манайхаа өнөөдөр 10 хонины шинэ гэдэс гарч байгаа шүү манайхаа. Элгэн хямаа хийчихсэн, элгэн ромгоо хийгээд бэлдчихсэн сайхан сэмж шинэ гэдэснийхаа сэмж мэмжээр нь сайхан элгэн хямаа амтлаад оромгоо сайхан ороогоод маш гоё цэвэрхэн гоё гэдэс гарч байгаа. Цус мусын цутгаад ерөөс чанахад бэлэн. За, дээр нь толгойтойгоо хамт явдаг байгаа хуухлаад угаагаад заалж маалаад бэлдсэн толгойтойгоо хамт зарагддаг байгаа шүү манайхаа. За, тэгээ холбогдох хүмүүс маань чат бичээд аваарай. 10 ширхэг байгаа учраас дорхноо дуусч шүү манайхаа.